За энэ харагдаж байгаа мөрд бол одоо соёлын бүрэлдэхүүн цэшинд явж байгаа мөрд. За энэ урд нь танигдчихвэн аа. За энэ бол одоо Говьлтай аймгийн Баян уул сумын Бугуул Макс Групп ерөнхийлөгч Монгол улсын манлай яаж Давгдэржийн Ганбаатар ухаан алцгаа. Бүм байна. За энэ бол одоо яах харахгүй наадын өмнөх 3 сунгаан бол одоо их хол төрүүлж байсан. Манай уулт бол одоо энэ жил бас энэ ухаан алзуураас уралт гүрээ байхгүй хаа гэж ярьж байсан. Ухаан алзуур бол одоо соёлын эргэл хөтлөлт гараа авчлаа. За нэг шар газарг нэг ингээд гараа авчдаг талтай. За яг түүний тахил шар газарны тахилыг бол одоо санагдуулахар ингээд цайх явж байгаа. Хүүхд нь бол одоо зуулгачихсан, алсыг харчихсан ухаан алзуурын үед бол цайх явдалтай өрөө юм. За энэ Ганбаатар үеч бол одоо дааганд нь ууж байгаа жоохон хөлийн доголгоо. За түүнээс хойш бол одоо алзуурыг жоохон гамнаж байгаад энэ жил соёол өрөө шинээр гаргаж ирж байгаа юм байна. Ухаан алзуур бол одоо яхаар гоо ингээд гараа авчихсан. Нэг 20-30 м бол 10 үрэм үүдээ сөгөлчихсөн. Цайхан хүүхд нь бол одоо зуулгачаад ингээд нөөгөөд яваад угаа амраагаад цараас нь одоо морины туурайн чимээ ойртоод ирэхээр нэг жоох өрөгшн шахчихаал. Thank you.
За ингээд хурдан соёолон бол барины сургаад орж ирж байна. За ингээд ухаан алзуурын бол одоо гарсан цагаас хойш одоо ер морь үргэж уралцсангүй. Эргээд л морьны хуйлараад хушуураад ирэхэд л халзуураа гараад явж гарагдсан. Ингээд тэр жигтэй явсаар байгаа бол одоо халзуураа төрийнхөө их баяр наадамд анхудаа төрүүлж ирж байгаа нэ. За ингээд хүмүүс үзүүлж ирээд хүүхднүүд дашур хөдөлгөд бүр тарлаж байна үзэгчтэй. Энэ бол одоо арахгүй сайхан хурдан буюу юм аа. Үзэгч та бүхэн бол энэ ухаан алзуурын төрөх баяр наадам төрүүлсэн анхны тохиолдлыг гэрч боллоо. За ингээд араас бол одоо Арханг аймгийн Их Тамир сумын угуул жаргал сайхны тод хөр үрэ нилэн араас шахаад яваад өсөн за ингээд яг үзүүр дээр ирээд Батэртний халзуурыг дараад амын үзүнд хурдлж байна.